Сайн байцгаана өрхөмзөгчтэй та бүхэндээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн баасан гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхний хэмэдэд танилцуулъя. Эрдэнэ төлөврийн чанар хяналтын хэлтсийн хамт олон оны эхний хагас жилийн байдлаар үйлдвэрлэлийн төлөвлөгөөт ажлуудыг 103 хувиар давуулан биелүүллээ. Үйлдвэрээс гарч байгаа бүтээгдэхүүний чанарт анхааран шат дараатай үйл ажиллагааг зохион байгуулж байна. Тус хамт олон эрдэнэ үйлдвэрээс гаргаж байгаа болон үйлдвэрт нийлүүлэгдэж байгаа бүтээгдэхүүний чанарт тогтмол хяналт тавин ажиллаж байна. Хангамжийн асуудалтай холбогдуулан лабораториудын үйл ажиллагаа доголдох асуудал гардагч тус хамт олон өөрсдийн нөөц бололцоог ашиглан үйлдвэрлэлийн хэвийн жигд үйл ажиллагааг ханган ажиллаж байгаа тухай хэлтсийн дарга мэдээллээ. За ашиглаж байгаа баяжмлуудын хувьд бол одоо молибден дээр одоо тэр хар тоглоны хэмжээ одоо нормт хэмжээнээс баг зэрэг өндөр байх юм асуудлууд байгаа. Тэгвэл одоо холилт хийгээд боломжийнхаа хэрээр одоо ажилтаа хийгээд явж байгаа манайх. Ажилт бол оны эхнээс одоо 100-аас дээш хувиар одоо биелэлтэй явж байгаа. Тайлант хугацаанд чанар хяналтын эцсийн 4 лабораторийн итгэмжлэлийг сонгуулахаар төлөвлөгөөт ажлуудыг зохион байгуулсан. 5 дугаар сарын 29-наас 31-ний өдрүүдэд стандартчлал, хэмжилзэн үндэсний төвөөс аудитын баг ажилласан. Ажлын эсгийнхэн лабораториудын үйл ажиллагаанд хэмжилт хяналт шалгалт хийж 4 үйл тохирол 16 зөвлөмжийг гаргасан байна. Гэсэн хэдий ч лабораториудын үйл ажиллагааг хангалттай сайн гэж дүгнжээ. Үүний дагуу лабораториудын итгэмжлэлийг дахин 3 жилээр сонгох юм байна. Дараагийн мэдээ. Орхон аймгийн баяр наадмыг зохион байгуулах ажлын хэсэг анхны хуралдаанаа зохион байгууллаа. Цэвэр аюулгүй орчинд хэв журмын зөрчилгүй иргэдээ баярлуулахад анхаарч ажиллахаар бэлтгэл ажилдаа ороод байна. Үндэсний их баяр наадам зохион байгуулах ажлын хэсэг анхны хуралдаанаа цэргийн штаб, цагдаагийн газар, хот тохижуулах газар зэрэг холбогдох хилдэс албатуудын үйл ажиллагаанд үнэлэлт өгнөлт өглөө. За Цэнгэлдэх хүрээлэнгийн дотоод үйл ажиллагаа болон худалдаа үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд өндөр хяналт тавьж ажиллах шаардлагатай байгааг хурлын үеэр хэлж байлаа. Баяр наадмын үеэр цагдаагийн 20 гаруй машин ажиллаж, албан хаагчид бүрэн бүрэлдэхүүнээр ажиллах юм байна. Цагдаагийн албан хаагчдад 6 сая төгрөгийн төсөв төлөвлөгдөжээ. Гэвч энэ мөнгөнд дүн албан хаагчдын хоолны мөнгөнд төсөвлөгдөөд дуустдаг байна. Аймгийн захиргаа, сумын захиргаа гэдэг хэдэн гэр бариад тэгснэл анхдагчдын холбоо, нутгийн зөвлөлд, улс төрийн нам, тэгэл одоо төрийн бус байгууллага гэл ингээл ерөөсө хуушуурын гэрнээс олон бас тийм гэр болдог тал байдаг. Цэнгэлээ. Энийг онцгой анхаар дүрм журмын тайлбарлаж тэгээд бариулах газрын тусад нь байдаг юм уу? Зөв ерөн зүгээр гэхдээ буруу ч биш. Бариулахад бол буруу биш л дээ. Тэгэхээр байрлал нь хаана байх хэвтэй энэ төр ихгүй тэгээд төрийн бус байгууллага болгон гэр барина гэж дайрчаад байгаа шүү. Эсвэл энийг бас нэг журмуулах нь хаашаа ямар ч жоохон зааг ялгаатай болгож ирэхгүй болохгүй байгаа юм. Орхон аймгийн баяр наадам 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд зохион байгуулагдана. Эдгээр өдрүүдэд ард иргэдийг цэвэр орчинд баярлах боломжийг бүрдүүлэхээр хогийн сав нэмж байрлуулах ажлыг хийх юм байна. За мөн тендерийн дагуу хот доторх хорооллуудын хогийн савнд анхаарч байгааг хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга мэдээллээ. Орхон аймгийн баяр наадамд 100 сая төгрөг төсвөлсөн бөгөөд эх 7 хоногийн даваа гарагт үүрэг даалгавруудыг дахин ярилцахаар боллоо. Эрдэнэ төлөврийн хэмжээнд ажлын байрны аюулгүй байдалтай холбогдуулан бүтээлч ажлын аянг зохион байгуулж байна. Үүний хүрээнд сар бүр чиглэл тус бүр аян зарлаж ажилчдын аюулгүй ажиллах нөхцөл болцоог бүрдүүлэн ажиллаж байна. Эрдэнэ төлөврийн ерөнхий захирлын тушаалын дагуу ажлын байрны аюулгүй байдлыг хангах зорилгоор 4-р сараас эхлэн 3 сарын турш аян зохион байгуулан ажиллаж байгаа. 4-р сард хөдөлмөрийн аюулгүй байдлын сарын аян зарлаж, цех нэгжүүд идэвхтэй оролцсон бол 5-р сард үйлдвэрийн дүрэгт хөдөлгөөний аюулгүй байдлын соёлыг нэвтрүүлэх сарын аяныг зохион байгуулсан. Сарын аяны хүрээнд Эрдэнэ төлөврийн бүтцийн нэгжүүд цех дотроо ажлын төлөвлөгөө гаргаж, олон талт ажлуудыг зохион байгуулжээ. Сарын аяныг дүгнэхэд Эрдэнэ төлөврийн автоеврын байгууллага, тээвэр логистикийн алба, цагдаагийн хилцээний хамт олон бусдыгаа манлайллаа. Хурлын шийдвэрийн дагуу энэ шалгарсан цэхүүдийн үнэлгээ гаргадаг тийм ээ. Үнэлгээ одоо ямар оноо авсан тэрийг л наривчлал гаргаад энэ ерөнхийд компани хэмжээнд явж байгаа энэ аяны хэмжээ маань 7 сард ерөнхийд ерөнхий захирлын тушаал дүгнэгдэх юм. Энд бол нэг тушаал дотор энэ сарын хугацаанд амжилттай сайн идэвхтэй оролцсон хүмүүсийг болон цэхийг шагналах ямар хэмжээ авахт явагдана гэсэн юм байж байгаа.
Эрдэнэ төлбөрийн хөдөлгөөний аюулгүй байдлын ажлын хэсгээс аяны турш цех нэгжүүдтэй шинэлэг ажлыг зохион байгуулсныг тодруулан дээрх цехүүдийг шалгаруулжээ. Эрдэнэ төлбөрийн хэмжээнд ажлын байрны аюулгүй байдлыг хангуулах зорилгоор 3 сарын бүтээлч ажлын аян 7 дугаар сард дуусна. Энэ хугацаанд үйлдвэрийн бүтцийн нэгжүүдийн дунд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн соёлыг нэвтрүүлэн, ажлын байрны соёл, замын хөдөлгөөний соёлыг нэвтрүүлэн ажил хэрэг болгох нь чухал гэж үзэн бүтээлч шинэлэг ажлуудыг зохион байгуулах шаардлагатайг хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй, байгаль орчныг хамгаалах хэлтсээс анхаарууллаа. Басангагийн мэдээллийн хөтөлбөр танд хүрж байна. Дараагийнх мэдээ танилцуулъя. Сум хөгжүүлэх сангийн зээл хамрагдаж жижиг дунд бизнесээ өргөжүүлэн амжилттай ажиллаж байгаа иргэд цөөнгүй байдаг. 2017 онд Баяндөр сумын иргэдэд 380 сая төгрөг төсвөлсөн. Энэ удаад 150 гаруй иргэдийн зээлийн хүсэлтийг авч зээл олохоор болсон байна. 2011-ээс 2016 оны хооронд нийт 2 тэрбум гаруй төгрөгийг сум хөгжүүлэх чиглэлээр иргэдэд олгосон байдаг. Энэ жил Баяндөр сумын сум хөгжүүлэх сангийн зээлэнд 380 гаруй сая төгрөгийг төсвөлсөн. Үүнээс зээлэнд хамрагдах хүсэлтэд 150 иргэн аж ахуй нэгжийн өргөдөл хүсэлтийг хүлээн авч 197 сая төгрөгийн зээлийг олгохоор иргэдийн материалыг хүлээн авахд бэлэн болоод байна. Сум хөгжүүлэх сангийн зээлийг иргэнд 10 сая, аж ахуй нэгж нөхөрлөл хоршоод 15 сая төгрөгийн зээлийг 3 буюу 36 сарын хугацаатаагаар жилийн 3% хүүтэйгээр олгодог журамтай. Энэ жилийн тухайд 8 үндсэн чиглэлээр өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн судалгаан дээр үндэслэн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэл, боловсруулах чиглэл, барилгын материал, алслагдсан гэр хорооллын иргэдэд үзүүлэх зээлийг түлхүү олгох ба материалыг 6 дугаар сарын 12-ноос 21-ний өдөр хүртэл хүлээн авахыг холбогдох албан тушаалтан мэдгдлээ. Материал хүлээн авсны дараа сонгон шалгаруулалт хийж зээлийг олгох юм а. Сум хөгжүүлэх сангийн тэргүүлэх чиглэлд сая 3 сарын 24-ний иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуулиар нийт 8 чиглэлээр дэмжихэр болсон. За эндээ болохоор хүнсний чиглэлээр болохоор гурил бүтээгдэхүүн, сүүс хүн бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн, жимсгний үйлдвэрлэлийг дэмжинэ. Барилгын материалын чиглэлээр болохоор импортыг орлох дотоодын бүтээгдэхүүнүүд буюу вакуум цонх хаалганы үйлдвэрлэл, шахмал түвшний үйлдвэрлэлүүдийг бол төлхөд дэмжинэ гэсэн байгаа. Тэгээд хөнгөн үйлдвэрлэлээр бол оёдол шүлжмөлөөс наалуур, гутал үйлдвэрлэлийг боловсруулах чиглэлээр болохоор малын гаралтай түүхий, дайр шир бүтээгдэхүүн үйлдвэрлэлүүдийг дэмжинэ. За гэр хорооллын алслагдсан багуудад ахуй үйлчлэгийг сайжруулах зорилгоор халуун ус, өсчин, хийм цэвэрлэгээ, нийтийн биеийн тамир, тэгээд гэр ахуйн цахилгаан бараа, гар утасны засвар үйлчилгээ, дугуй засвар гэсэн үйлчилгээнүүдийг дэмжих байгаа. Зээлд хамрагдах хүсэлтэд иргэдэд тавигдах шаардлага нь Баяндөр сумын нутаг дэвсгэр тогтмол үйл ажиллагаа явуулдаг, тогтвортой олон жил ажилласан ажлын дадлага туршлагатай байх гэсэн шаардлага байдаг. За мөн жижиг дунд үйлдвэрлэгч, өрхийн үйлдвэрлэгчээр татврын хэлтээс бүртгэлтэй байх, зээлдэгч, хамтран эзэмшигч, батлан даагчтай байх, зээлийн хэмжээнд тохирсон барьцаа хөрөнгө, үйл хөдлөх хөрөнгөтэй байх шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Баяндөр сумаас өрхийн үйлдвэрлэлийн судалгаа хийгээд нийт 492 өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн 359 нь өөрийн гэртээ 114 түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байна. Үүнээс 14.8% буюу 73 иргэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч бүртгэлтэй, 85.2% нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүртгэл хийгдээгүй үйл ажиллагаа явуулдаг байна. Зургадугаар сарын эхний 15 хоногт зэсийн үн дунджаар 5638 Америк доллар тонн байна. Сүүлийн өдрүүдэд зэсийн үн өсөх хандлагатай байна. Шийлд гарсан үйлдвэрлэлийн хүндрэл болон хятадын эдийн засгийн сүүлийн үеийн мэдээллүүд таатай байсан нь зэсийн үн өсөхөд нөлөөллөө гэж их сурвалжууд мэдээлж байна. Чилийн баруун хойд хэсэгт их хэмжээний бороо орсны улмаас Кадиалко, BHP болон томоохон уурхайнууд зогсолт хийсэн тухай мэдээллээ. Мөн өнгөрсөн 4-р сард эрс буурсан хятадын зэсийн импорт 5-р сард өссөн байна. Хятадын гайлын ерөнхий газрын мэдээлснээр тус улс 5-р сард нийт 390 мянган тонн зэс импортлсон нь 4-р сартаа харьцуулахад 30% өссөн байна. Харин өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 9.3% буурчээ. Гэхдээ дээрх хүчин зүйлс нь зэсийн үнийн ойрын хугацааны төлөвд нөлөөлөх юм гэж судлаачид үзэж байна. Олон улсын валютын сан 2017-оос 2022 оны жилийн дундаж үнийн төлөвийг дараах байдлаар шинжилэн
гаргажээ. Тус байгууллагын судлаачид 2017-оос 2022 оны зэсийн жилийн дундаж үнийн прогнозыг 3 дугаар сард гаргасан төлөвтэй харьцуулахад 240-оос 180 ам доллар тоноор бууруулан өөрчилжээ. 2017 оны зэсийн үнийн төлөвөө 217 ам доллараар бууруулан 5706 ам доллар тонн, 2018 оны үнийн төлөвийг 240 ам доллараар бууруулан 5710 ам доллар тонн болгожээ. Цэвэр сайхан орчин 1 сарын 1-ыг зохион байгуулж байна. Хүний эрүүл мэндэ байгаль орчинд үзүүлэх хортой нөлөөллийг арилгах, эд задгаа зөвшөөрөлгүй цэгтэй хог хаягдлаа хийж байгааг цэгцлэх зорилгоор зохион байгуулж байгаа тус хаяны талаар холбогдох мэргэжилтнүүд мэдээлж байна. Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газар, байгаль орчин аялал жуулчлалын яам хамтрах 21 аймгийн засаг даргын тамгын газар, байгаль орчин аялал жуулчлалын газруудтай хуралдсан байна. 2017 оны 5 сарын 12-ны өдөр хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулга улсын хурлаар батлагдсан бөгөөд хэрэгжилтийг хангуулах үүднээс улс орон даяар цэвэр сайхан орчин 1 сарын 1-ыг зохион байгуулахаар боллоо. Энэ арга хэмжээний хүрээнд болцолт уралдаан зарлан шалгарсан аймагуудад 7 дугаар сарын 7-ны өдөр шагналыг гардуулна. Энэхүү хуулийн маань зорилго нь бол хог хаягдлаас хүний эрүүл мэнд байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлэх нөлөөллийг бууруулах, түүнээс урьдчилан сэргийлэх, хог хаягдлын эдийн засгийн эргэлтэнд оруулах, байгалийн нөөц баялагийг хэмнэх иргэдийг хог хаягдлын талаар боловсролыг нь дээшлүүлэхэд бол онцгой анхаарсан хууль болсон байгаа. Ингээд хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн талуудыг бол та бүхэндээ хэлье. Төрийн болон орон нутгийн захиргааны байгууллага иргэд аж ахуй нэгжийн эрх үүргийг бол наривчлан тусгаж өгсөн байгаа энэ шинэ хуулиндаа мөн хог хаягдлыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, хог хаягдлыг дахин боловсруулах үйл ажиллагааг эрхэлсэн иргэн аж ахуй нэгж байгууллагыг урамшуулах ногоон худалдан авалтыг дэмжих юм талаар тодорхой тусгаж өгсөн байгаа шинэ хуулиндаа. Гол ажил маань бол байгаль орчны алба хогтогчуулах газар дээр хийгдээд явна. Энд бол ард иргэд маань мөн энэ дээр шинжлэгдсэн одоо хуулийн дагуу тодорхой хэмжээний ажлуудыг бол зохион байгуулгаад түүнд оролцоод явах юм аа. Тэр нь ажлын хэсгийн төлөвлөгөө өдөр дэмжээг бол аймгийн засаг даргын захирамжаар одоо батлаад явж байгаа. Тэр сарын 1-ийг бол 5 зорилтын хүрээнд 34 арга хэмжээний хүрээнд зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Нэгдүгээрт нь бол хог хаягдлын тухай хуулийн сурталчилгаа хийгдэнэ. Хоёрдугаарт нь бол айл, өрх, байгууллага, аж ахуй нэгжийн хог, английн ялгалт, цуглуулалт, тээвэрлэлт гэсэн чиглэлээр гуравдугаарт нь бол зам тээвэр талбай үйлчилгээ. Дөрөвдүгээрт нь бол хариуцлагын тогтолцоо. Энэ бол шинэ хуулиар бол энэ ард иргэдийн одоо аж ахуй нэгж байгууллагын хариуцлагын тогтолцоог бол маш нарийн бас гаргаж өгсөн байгаа. Улсын хурлын 5 дугаар сарын 12-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдсан. Тус хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээний хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын яамнаас нийт 45 сая төгрөгийн шагналын сантай цэвэр сайхан орчин аяныг зарласан бөгөөд энэ аяны хүрээнд хог хаягдлын тухай хуулийг сурталчлах шторкны уралдааныг мөн хэвлэл мэдээллийн салбарынхны дунд зохион байгуулахаар болжээ. Манай аймгийн хэмжээнд 2 дахь түүхийд боловсруулж байгаа 2 аж ахуй нэгж байгааг хэвлэлийн баг хурлын үеэр онцоллоо. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч Бямб Маяр ярилцсан. Орой мэндэргийн үзэгчдээ манай Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагаар танд хүрч байна. Манай өнөөдрийн зочноор Эрдэнэ төлөвлөрийн геолог хайгуул ангийн дарга Дамдин Сэрэн өргөд оролцож байна. Орой мэндэргээ. Баярлалаа, орой мэндэргээ. За баярлалаа. Тэгэхээр оны эхний 6 сарын байдлаар үйлдвэрлэлийн үндсэнд төлөвлөгөөт үзүүлэлтүүд хэрхэн биелэгдэж явж байгаа талаар та мэдээлэл өгөөч. За оны эхний 6 сарын байдлаар манайх геофизикийн ажил, геологийн боловсруулалтын ажил, өрөмдлөгийн ажил гэсэн 3 ажил явуулж байгаа. Геофизикийн ажил үндсэндээ эхний 6 сарын ажил бол биелэгдсэн. Геологийн боловсруулалтын ажил тал дундаа явж байна. Өрөмдлөгийн ажил бол бид нар эхний 6 сарын байдлаар 16704 тууш метр өрөмдөх ёстой. Өнөөдрийн байдлаар одоо бид нар 2000 тууш метр үлдээд байна. Төлөвлөгөөгөө биелүүлэхэд үлдсэн хугацаанд биелүүлчих боломжтой гэж үзэж байна. Өрөмдлөгийн ажлууд маань одоо яг хаана хийгдэж байна? Хичнээн баригуудад гарч ажиллаж байна. Өрөмдлөгийн ажил
Ер нь оны нийт төлөвлөгөөг бол 30 мянган тууш метр. Энийг 4 төсөл болгож хэрэгжүүлж байгаа. За төслүүд бүгдээрээ өдрийн ил уурхай дотор баруун хойд хэсэгт төвийн хэсэгт төслүүд явагдаж байгаа. Одоогийн байдлаар нийт 6 өрөм ажиллаж байна. Одоо энэ өргөмүүдийнхаа одоо гарахад ажиллахад мэдээж техникийн бүрэн бүтэн байдлыг маш сайн хангасны үндсэн дээр одоо өрөмдлөгөө хийж байгаа. Бас гэрээгээр нэг сонгож шалгаруулалтаар ажилчдыг авч ажиллуулж байгаа. Энэ жил бас нэг объем ихсэн учраас бас хүмүүс маань харьцангуй их байгаа болоо. Энэ тал дээр таарч байна. Тийм, энэ жилийн хувьд болохоор объем ихсэн. За өрөмдлөгийн ажил бол 2 сарын 1-ээс эхэлсэн. За өвөл зогсож байхдаа бол техник ихээ бүрэн бүтэн байдал засвар үйлчлэгээ ашиглалт бүгдийг хангаад гарсан. За гэрээгээр 85 хүн ажил авах төлөвлөгөө боловсруулсан. За энэнийхээ эхний хэсгийг нь бол 3 сарын 19, 27-нуудад авсан. За сүүлийн хэсгэнд энэ сарын өнгөрсөн 7 хоногт боллоо. За ямар учиртай ингэж 2 хаваад юм бэ гэхээр эхний ажил гаргаж авах үед бол зайлшгүй төр гэрээгээр ажил гүйцэтгэх хүмүүс шаардлагатай байлаа. За энэ одоо авж байгаа хүмүүс бол оны 2 дугаар хагаст гарах ёстой. За оны 2 дугаар хагаст манай зогсож байгаа 2 өрөм байгаа. Их засвар хийгдэх. Тэрнийг хийсний дараа өрмөөгөө гарах ёстой. Тэрэн дээр ажиллах хүмүүсээ сая авд дуусаад байна. Гэрээгээр ажиллаж байгаа хүмүүс маань мэдээж одоо гаднаас сонгож шалгаруулалтаар авж байгаа хөдөлмөрийн аюулгүй байдал нь чухал сургалтуудад сурсан байгаа. Энэ тал дээр бас одоо танаа зүгээс бичин зүгээс одоо хэрхэн анхаарал тавьж ажиллаж байна. За энэ дээр бас бид нар өндөр шаардлага анхаарал тавьдаг. За 3 сард авсан 61 хүний одоо 39 хүн бол өмнөх онуудад ажиллаж исэн хүмүүс байсан. Тэгэхээр бас туршлагатай, дадлагатай гэсэн байх юм тийм ээ. 22 хүн шинэ хүн байсан. Шинэ хүмүүс хэдий авсан ч гэсэн тэрэнд бас өрөмдлөгийн үнэмлэхтэй, өрөмдлөгийн сургалтанд хамрагдсан хүмүүс байсан. За 3 сард авсан хүмүүсээс 12 нь бол одоо үнэмлэхгүй хүмүүс байсан. Бид нар энэ дээр технологийн сургалтын хамтлан сургалт зохион байгуулж мэрэгжил эзэмшүүлэх, үнэмлэгжүүлэх сургалт хийгдэх гэж байна. Эрдэнэ үйлдвэр маань ерөнхий захирлын тушаалын дагуу одоо хавар зууны бэлтгэл ажлын хүрээнд маш олон ажлуудыг хийж байгаа. Тэгэхээр танах яг энэ ажлын хүрээнд хичнээн ажил хийхдээ төлөвлөгдсөн өнөөдрийн байдлаар хэдэн дуусаад энэ талаар ярьж байж. Хавар зууны төлөвлөгөөт ажил 7 ажил тавигдсан. Өнөөдрийн байдлаар нэг 4 нь дуусаад биелэгдээд байна. 3 нь биелэгдэх шатанда явж байна. 3 ажил нь ямар ажил вэ тодруулбал? За энэ кэрингийн эсгэлаад гээд шинэ барьсан тэрний гадна талын хаяавчны ажил хийгдэг байна. За ер нь барилгын дунд зуны улиралд хийгддэг энэ халаалт дулаан зогссонтой холбоотой хийгдэх ажлууд одоо хийгдэж байна. Өнгөрсөн жилийн үед бас одоо бороо орсны улмаас нөө дээврээс ус гооч асуудал байсан. Энэ ажил бүрэн цэгцэрсэн үү? Тэгсэн. Өнгөрсөн жилдээ засаад янзлаад одоо бол энэ жилийн хувьд бол дээврийн ажил гэж байхгүй байгаа. Зүгээр барилга засварын цэхээр хавар ажил хийлгсэн. Нэг хэсэг дээвртэй тэр ажил үндсэндээ дууссан. Борооны улирал эхэлж байгаатай холбоотой одоо нэг үер ус шууд сувг холбох ажлууд, цэвэрлэх ажлууд энэ ажлыг бүгдийг гүйцэтгэсэн байгаа. Бэлэн байгаа гэсэн үг юм тийм ээ. За тэгэхээр их зогсолт маань бас болох гэж байгаа. Энэ жил одоо 3 өдөр хийнэ гэдэг үйлдвэрийн хэмжээнд тушаал гараад ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд хийж байгаа ажлууд юу вэ? Их зогсолтын хүрээнд манайд бол одоо яг баяжуулах афраг илүү ухаатай болдог учраас онцгийн нөлөө байдаггүй. Яг хоо их зогсолтын одоо шугам хоолой бус юмнуудтай холбоотой манай нэг үндсэн өрөмдлөгийн хувьд бол нөлөөлдөггүй. Дэлхийн зах зээл дээр зэсийн үний бууралтаас шалтгаалаад одоо эдийн засгийн хямралтай байгаа энэ үед Эрдэнэ үйлдвэрийн техникчуд маань хэмнэлтийн бодлого баримтлан ажиллаж байгаа. Яг одоо оны эхний 6 сарын байдлаар хэрхэн хэмнэлт гаргав? Юунаас хэмж болохоор вэ? Ерөөсөө
ажил зохион байгуулалтын дээр л хэмнэлт гаргаж болмоор байгаа юм. Мөн түүнчлэн одоо нэгдүгээр улиралд бид нар бас улирлын цайлангаар цалингийн хэмнэлт гаргасан байсан. Өөр За тэгээд цахилгаан эрчим хүчнэг маань хөтөлбөр зохион байгуулалт. За тэгээд цахилгаан эрчим хүч ус уур бас орох боломжтой. Тийм дүр харагдаж байна тийм ээ. За тэгэхээр манай Эрдэнэ төлөвлөр маань нийт төрөнд хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаа ажилтгаа. Мэдээж хабын тухай одоо ярихгүй байж болохгүй. Хабын одоо ажилтнууд маань уялдаа холбоо хэр вэ? Ажилчдаа хэрхэн ойр дотн ажиллаж байна? Энэ талаар ярьж өгөөч та. Манайд хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны инженер бүрэн тогтох гэж байгаа. Энэ хүмүүстэй байнгын сургалт явуулж үйдэг. Мөн түүнчлэн мониторингийн инженерийн үр гүйцэтгэгч гал удрах гэж байгаа. Энэ хоёр бол нийт ажилчдтайгаа тогтмол хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн чиглэлээр ажиллагаагаа явуулдаг. Энэ одоо үр дүн нэлээд харагдаж байна. За зарим үед ч бол бас одоо нэг хабын шаардлагаар ажлуудаа хугацаалд бол хойшлуулах тохиолдол бас гарч ирдэг. Дөрөвдүгээр шатны үсдэг сайхан болсон уу? Дөрөвдүгээр шатны үйлчлэг 2 сард болсон. За тэгэхээр тэгчний анхт албан шаардлага хүлээж авсан. Тэргээр харин гайгүй шүү. Жил болгоо нэг 60-аас дээш 70 шахам авдаг байсан. Тэгэхэд энэ жил бол 47 албан шаардлага авсан. Дийлэнх холонх нь юу байсан? Одоо яг зас салруулах ажлууд эхэлж байгаа бах тийм ээ? Тий, дийлэнх холонх нь ерөөсөө л тоног төхөөрөмж дээр байгаа жижиг үйлчлэгээ засварууд тэгээд нөгөө барилга байгууламжууд байсан шүү, цахилгааны асуудлууд байсан. Геолог хайгууллагын хамт олон маань өнгөрсөн жил үйлдвэрчний эвлийн одоо байгууллагаас явуулсан ажилд шилдэг тэргүүний байгууллагаар шалгарсан хамт олон байгаа. Тэр ч утгаараа 100 жилийн одоо хүндэтгэлийн дуг танахаас эхэлсэн шүү дээ. Энэ ажлын хүрээнд ямар ажил хийдэг? Энэ ажлын хүрээнд яг нөгөө юуны ажилчдын нийтийн заал байдаг. Тэр заалаа саналгажуулсан. Саналга үргэлжлэхгүйсэн тэгсэн. За нөгөө юуны урлагийн их наадам болсон. Тэр урлагийн их наадамд амжилттай оролцож зохиох шагналууд, өргөмжил, хүндэтгэлүүд авсан. Одоо мөн адилхан нөгөө үйлдвэрчний эвлийн 100 жилийн ой нэрмжид үйлдвэрийг хөлөмгийн аваргад шалгаруулах тэмцээн өгч байна. Энд бас оролцож байна. Ажилттай, нэг хожигдaltaй явуулж байна. Амжилт төсөө дараагийн одоо тэмцээнүүдэд нь зуны улиралд бол зайлшгүй манай Эрдэнэ төлөвлөрийн бүтээлч хамт олон маань өөрсдөө хариуцсан талбай гаднах одоо өнгө үзэмжид анхааран ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, цэцэгжүүлэх, зүлэгжүүлэх хэрэглээг зохион байгуулдаг. Геолог хайгууллагын гэвд. За бид нар ногоон байгууламжийг жил болгон сэргээж засдаг байсан. За тэгээд нөгөө нэг юуны улирлын чанартай цэцэг тарьдаг байсан. Тэгээд энэ жилийн хувьд тэр цэцэг тарьдаг газараа шар хойс тарьсан. Энэ хойс маань бол одоо хэрвээ энэ жилдээ сайхан ургачих юм бол эргэжил ахиц суулганы нөлөөгөөр цаашаа үргэлжлээд явах боломжтой. Мод гиснээс одоо Эрдэнэ төлөвлөрийнхээ ногоон төгөлд одоо танах нэдгчнээ модтой. Манайх ер нь 1000 гаруй мод тавах. Ер нь одоо эргэж очих, нэмэгдүүлэх 5 мод тарьсан. 100 мод тарьлаа гэж хэлж байсан. За баярлалаа. Гэх мэтчлэн манай Эрдэнэ төлөвлөрийн геолог хайгууллагын хамт олон маань яг одоо өнөөдрийн байдлаар үйлдвэрлэлийн төлөвлөгөөд үндсэн үзүүлэлтүүдээс гадна яг одоо цаг үеийн мэдээлэлээр та бүхэнд энэ сайхан хийж байгаа ажиллагаа мэдээлэл өглөө. Үлцэн ормыг танд үлдээ нийт үзэгчдээ геолог хайгууллагын хамт олондоо юу гэж хэлэх вэ? Геолог хайгууллагын ангийн хамт олондоо яг энэ ажлын эд үед амжилт хүчээлтэй, идэвх зүтгэлтэй сайн ажиллацгаая гэж хэлмээр байна. Бид нарын итгэл зүтгэл, амжилт бүтээл үр дүнд хүрнэ. Баярлалаа үзэгчдээ манай мэдээллийн хөтөлбөр өдрийн зочны ярилцлагаар танд хүрлээ. Манай өнөөдрийн зочноор Эрдэнэ төлөвлөрийн геолог хайгууллагын дарга Дамжин сэр оролцож та бүхэндээ цаг үеийн мэдээлэл өглөө. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Зочин сэтгүүлч баяртай баярлалаа. Одоо та хүргэжлүүлэн улс орон болон дэлхийд дахин дөрсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна.
Хүндэт онрууд нийтийн тээврээр хөнгөлтөө зорчхоор боллоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар хүндэт донор иргэдийг нийтийн тээврээр хөнгөлтөө зорчуулах асуудлыг хэлсэн шийдвэрлэлээ. Нийслэлийн тээврийн газрын дарга Отгонбаатар танилцуулахдаа Монголын улаан загалмай нийгэмлэгээс өгсөн мэдээллээр өнөөдрийн байдлаар нийт 190 хүндэт донор байгаа. Сайн дурын авлаггүй цусны донорын игнийг өргөжүүлэх, цусан бүтээгдэхүүний байнгын нөөцийг бий болгох ажилд бодиттой хувь нэмэр оруулж, бусдын амь насыг аврахын төлөө сайн дураараа цусаа өгч, Монголын улаан загалмай нийгэмлэгээс хүндэт донор медалаар шагнагдсан иргэдийг нийтийн тээврээр хөнгөлтөө зорчуулах талаар хотын удирдлагуудаа удаа дараа хандсан шийдээгүй гэж ярьсан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид уг асуудлыг хэлцээд хүндэт доноруудыг нийтийн тээврээр хөнгөлтөө зорчуулах шийдвэр гаргалаа. Хүндэт донорууд нийтийн тээврээр өдөрт 2 удаа хөнгөлтөө зорчих бөгөөд нийслэлийн тээврийн газраас 14 хоногийн дотор хүндэт доноруудад хөнгөлтөө зорчих картыг нь олгож дуусгах юм байна. Ирэх хичээлийн жилд ихтэй сургуулийн төлбөрийг нэмэхгүй. Боловсрол соёл шинжилгээ спортын сайд Чулуунбаатар 2017-оос 2018 оны хичээлийн жилийн ихтэй сургуулийн сургалтын төлбөртэй холбоотой асуудлаар мэдээлэл өгсөн байна. Өнгөрсөн жилээ төрийн өмчийн ихтэй сургуулиудын сургалтын төлбөрийг нэмээгүй 2017-оос 2018 оны хичээлийн жилд мөн төрийн өмчийн ихтэй сургуулиудын сургалтын төлбөрийг нэмэхгүй гэдгийг мэдээллээ. Мөн оюутан сургалтын төлбөрийн уян хатан нөхцөлийг бүрдүүлэхээр ажиж байгааг мөн дуулгасан байна. Засгийн газрын хуралдааны үеэр ерөнхий сайд Эрдэнэт, боловсрол соёл шинжилгээ спортын сайд Чулуунбаатарт оюутан сургалтын төлбөрийн талаар үүрэг чиглэл өгсөн байна. Ерөнхий сайд шинэ хичээлийн жилд төрийн өмчийн ихтэй сургуулиудын сургалтын төлбөрийг өнгөрсөн оноос өсөхгүй байх асуудлаар төрийн өмчийн сургуулийн удирдлагуудаа санал бодлоо солилцож, зохис журмын дагуу болцоог бүрдүүлж ажиллахыг үүрэг болголоо. Цэцэрлэгийн бүртгэлийг цахимаар явуулахыг дэмжлээ. Нийслэлийн засаг дарган зөвлөлийн ээлжид хуралдаанаар нийслэлийн төрийн өмчийн цэцэрлэгт хүүхдийн бүртгэлийг цахим хэлбэрээр зохион байгуулах тухай хэлсэн байна. Цахим хэлбэрээр бүртгэл хийснээр цэцэрлэгт хүүхдээ бүртгүүлэх гэж урт тараалал үүсдэг. Цэцэрлэгийн гадаа хонон өнжин дугаарлаа гэх мэт хүндрэл үгүй болох юм байна. Мөн тухайн жилд харьяа дүүргийн цэцэрлэгт хэдэн хүүхэд шинээр болон нэмж явах, хэдэн хүүхэд бүртгэж авсан зэрэг мэдээлэл ил тод болж байгаа зэрэг олон давуу талтай юм. Зөвлөлийн хурлаар уг асуудлыг хэлсэн дэмжээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өргөн барихаар боллоо. Манай улс нийт худалдааны 80 гаруй хувийг Орос хятадтай хийсэн байна. Монгол Орос хятадын худлаа эдийн засгийн 13 дугаар нэгдсэн чуулган Улаанбаатар хотно туушин зочид бодол боллоо. Монгол Орос хятадын худлаа эдийн засгийн 13 дугаар нэгдсэн чуулганаар худлаа илжүүлэрийн тагбуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх, хамтарсан төсөл хэрэгжүүлэх, бизнес эрхлэгчдийг холбох, хамтран ажиллагаа тулгарч байгаа бэрхшээлийг төр хувийн хөвшил хэрхэн хамтран шийдвэрлэх зэргийг хэлцээж байна. Мөн уул уурхай, дид бүтэс, байгаль орчин, ногоон хөгжил, хүнс хөдөө аж ахуй, үйлдвэрлэл, хилэг айл, татврын асуудлаар салбар хуралдаан болох юм байна. Энэ оны эхний 4 сарын байдлаар манай улсын нийт худалдааны 80 гаруй хувийг 2 хөрштэй хийсэн худалдаа эзэлж байна. Тухайлбал Оросын холбооны устай хийсэн худалдаа 335 сая Америк доллар, бүгд найрамдах хятад ард устай хийсэн худалдаа 2.1 тэрбум Америк доллар төрсөн байна. Боловсролын үнэлгээний төвийн хэлтсийн дараагаа Ганбата хүүхдүүдэд дараах зөвлөмж хүргэлээ. Шалгалтанд орохоор ирсэн хүүхдүүд дараах зүйлд анхаарал хандуулах хэрэгтэй юм байна. Бичиг баримтын бүрдүүлэлт. Эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдахаар ирж байгаа хүүхдүүд бичиг баримтын бүрдүүлэлтэд хамгийн их анхаарал хандуулах шаардлагатай. Үүнд хүүхэд гэлтгүй эцэгчүүд хяналттай хүн зөв юм. Харин ямар бичиг баримт бүрдүүлэх вэ? Хэрэг дараах бичиг баримтын нэг нь бүрдээг бол эсэлтийн шалгалтанд оруулахгүй юм. Нэгдүгээрт иргэний үнэлэх. Иргэний үнэлэхийг хайжгээсэн тохиолдолд түүцээс авсан лавлага, төрсний гэрчилгээ, хоргоны тодорхойлт авч болно. Хоёрт бүрэн дунд боловсролын гэрчилгээ, хаясан тохиолдолд бэмэх тэмээх дүнгийн тодорхойлтоор шалгуулагчдыг оруулахыг зөвшөөрч байгаа. Мөн канонц холборыг натруудаар батлуулсан тохиолдол болох юм байна. Энэ жил 158,065 оюутан суралцагч суралцсан. Улсын хэмжээнд 2016-аас 2017 оны хичээлийн жилд төрийн болон төрийн бус өмчийн 95 сургуульд 157,138 оюутан суралцагч суралцсан байна. Энэ хичээлийн жилд бакалаврын төвшөнд 35,429 оюутан төгсгөл, эрх намар 31,862 оюутан бакалаврын мэргэжлэр шинээр хэлсэн юм байна.
Эх хичээлийн жилдээ Игдийн сургууль коллежид 158,065 оюутан суралцсан гэдгийг боловсрол соёл шинж тухайн спортын яамнаас мэдээллээ. Ер нь сүүлийн 2 жил Игдийн сургуулийн сургалтын төлбөр нэмэгдээгүй гэдгийг захирлууд нь онцолж байна. Өнөө жил ч нэмэгдэхгүй гэдгийг хэллээ. Сургалтын төлбөрийн дундаж хэмжээ 1-ээс 2.9 сая төгрөг байна. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн баялуутын ханшийн мэдээллийг хүргэе. Үзэгчдээ Эрдэнэ телевизийн баасан гарагийн орой мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн амралтын өдрүүдээ ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай өсгч.